Өмнө нь үндсэн хуульд байгалийн баялаг ардман төрийн мэдэлд байна гэснийг ерөнхийлөгчийн саналаар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд төрийн нийтийн өмч гэж өөрчилсөн юм а. За ингэхдээ төрийн нийтийн өмчийг ардтүмэнд тэгшүүртэх хуулиар захиран зарцуулах үндсэн агуулгыг баримтласан гэж улсын хурлын дарга Зандан Шатар хэлэлцүүлгийн эхэнд мэдгдлээ. Байгалийн баялагыг ашиглалтын асуудал өөрөшг мота хариуцлахгүй ардтүмд өргөж багтаа байсан учраас 6-р зүйл өөрчлөлт орсон. Монгол улсын Gini коэффициент буюу орлогын дэвш ус байдлын ялгаа Азийн бүс нутагт өндөр тооцогдох болсон. Уул уурхай орд газруудын лиценз эзэмшдэг цөөнх хэд баяждаг үндсэн хуулийн 6-р зүйлийн нэг заасан байгалийн баялаг ард түмний мэдлэл төрийн хамгаалалтанд байна гэсэн энэ заалт зөрчигдчихсэн энэ заалтын заалт өөрчлөлт орсон. Энэ дээр улс орныхоо эрх ашигаас урамсан ард түмнийхээ язгуур эрх ашигыг хөндсөн ямарваа нэгэн заалт сонголтыг Монгол улсын ерхийлэгч санаачлаагүй Монгол улсын их урлж батлаагүй гэдгийг хариуцлагатайгаар мэдэгдэж байна. Хэрвээ ийм асуудал гарсан байвал хуулийн хамгийн хүнд ял хариуцлагыг хүлээхэд бэлэн байна. Харин энэ заалтыг зориу санаатайгаар мушхан гуйж буруу тушаа ойлголт нийгэм тарааж байгаа хэсэг бүлэг хүмүүс. Энэ хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу үндсэн хуулийн үзэл баримтлалын дагуу нэмэлт өөрчлөлтийн үзэл баримтлалын дагуу цаашид өөрчлөгдөх ёстой ашигт малтмын хууль, үндэсний баялагын сангийн хууль, төрийн ба орон нутгийн өмчийн хууланд батлах ажил цаа тодор учруулах гэсэн алсын зорилготой гэж үзэхээс өөр аргагүй төрж байна. Харин гадны иргэдэд газар өмжлүүлэх боломжийг олгож байна гэх нийтийн гих нэр томьёог дараах агуулгаар оруулсан гэж улсын хурлын дарга болон хуулийн төсөл дээр ажилласан хуульч доктор Мөнх Сайхан тайлбарлаа. 6-р 2-д бол Монгол улсын иргэдэд өмжлүүлэхээс бусад газар түнчлэн газрын хөвлөлийн түүний баялаг аа усны нөөц амтан төрийн нийтийн өмч мөн гэж тодорхойлсон. Энд бол Монгол улсын иргэдэд өмжлүүлэхээс бусад газар гэдэг чинь Монгол улсын иргэн л газар өмчлөнө гэж зааж байгаа ч Монгол улсын иргэн дэмжлүүлснээс бусад газар бол төрийн өмч. За энэ тухай бид нийтийн өмч гэсэн нэг санд ирж ирсэн. Зарим ард түмний дундын өмч гэж нэрлэж ирсэн. Дундын өмч, дундын газар, одоо дундын байр, дундын талбай гэдээ эзэнгүүддик. Дэлхийн практикт байдгүй юм бол харин төрийн өмч эзэнгүүд төлөх арлог гэж удаан хугацааны хилцүүлэг улс төрийн намуутай хэсэг яриа хэлсэн үг гэсэн үгсэн. Ингээд төрийн нийтийн өмч гэдэгт шийдэлт хүрсэн. Өөрөөр хэлбэл байгалийн баялаг нийтлэг ашиглах нөхцөлийн төлөөх цөөн тодорхой хэсэгт зориулж хэрэглэж байна. Яг нийтлэг ашиглах нөхцөлд үйлчилж ашиглахдахгүй байна гэдэг сүмжилтээр тулгуурч тодорхойлох байдлаар орж ирсэн. Энд ямар утга илэрхийлж өгөх вэ? Нэгдүгээр энэ баялагыг газрыг одоо иргэн дүнчлүүлснээс бусад газрыг зөвхөн нийтийн ашиглах нөхцөл буюу Монголын ард түмний нийтлэг ашиглах нөхцөл нийцүүлж энэ зорилгыг хангах байдлаар ашиглана гэж зорилгыг нь тодорхой болгож байна. Тэгэхээр энэ бол өөрөөр энэ хувийн эрхцүүд байдаг шиг хувь хүмүүсийн өмч шиг энийг шийдвэрлэж байгаа субъект бол дур зоргоор үзмжээрээ энийг шийдэхгүй. Тэр гарч байгаа шийдвэр нь өөрөө нийтийн ашиглах нь заригдах ёстой гэсэн хязгаарлалтын зарчим юм чи юм чи. За хоёрдугаар Монгол улсад бол ард түмний зөвхөн усыг бол төлөлдөг. Тэгэхээр ард түмний төлөөл болсон усыг хурал энэ төрийн нийтийн өмчийн хувь заяаг шийдвэрлэх хамгийн гол шийдвэрүүдийг гаргаж явах ёстой гэдэг агуулж орж байгаа. А гуравдугаар эн шийдвэрийг гаргахдаа олон нийтийн оролцоог хангах, ялангуяа олон нийтийн санаа бодлыг сонсох, харгалзах, мөн энийг хэрэгжүүлэх, энэ гарсан шийдвэрийг хэрэгжүүлэх явцад олон нийтийн хяналтыг хангах гэсэн ийм агуулга бол энэ байж байгаа. Тэгэхээр энэ түнчлэн тэрээр үндсэн хуулийн 6-гийн 2-р заалтад орсон өөрчлөлт нь зөвхөн нэр томьёоны өөрчлөлт биш, тиймээс төрийн нийтийн өмч гэдгийг гадаадын иргэн байгууллага албан тушаалтанд өмчлүүлэх, эзэмшүүлэх гэсэн утгаар ойлгож болохгүй гэж илтгэлтэй дурдсан юм. За мөн үндсэн хуулийн 6-гийн 2-р заалтын гол амин сүнс нь төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулиар гарна гэж хууль санаачлагчид тайлбарлаж байгаа юм. За энэээр шүүмжлэгчд ч хууль санаачлагчд ч өөр өөрийн байр суурийг хамгаалан мэтгэлцэж харилцан мэдээлэл солилцлоо. Харин зөв буруу гэдэг маргааныг таслах эцсийн цаг нь үндсэн хуулийн цэц гэдгийг тед хүлэн зөвшөөрч байсан юм а. Тайлбарыг ер нь ихэн хийдэг. Үндсэн хуулийн 5-р зүйлээр Монгол улсын дээд шүүх үндсэн хуулиас бусад бүх хуулийн талаар аль бийсэн тайлбар хийнэ гэж байгаа. За таны ихтгэл дээр үндсэн хуулийн тайлбар ганц үндсэн хуулийн цэц хийнэ гэсэн утгатай тэнд гомд гаргаж болно гэсэн санаа хэлсэн. Тэгэхээр өнөөдрийн хуулиар ч гэсэн тайлбар хийх хэрэг хэнтэн ч байхгүй. Тэгэхээр энэ маргааныг эцэслэж таслах газар нь бол
үндсэн хуулийн хямлтыг хэрэгжүүлж байгаа шүүхтэр байдаг. Монгол улсын хувьд бол үндсэн хуулийн цэц. Тэгэхээр энэ дээр бол одоо эцэж таслах эрх нь бол үндсэн хуулийн цэцтэй яг тухайн асуудлыг шийдвэрлэх замаар бол тэн дээр бол тайлбараа хийгээд явна.